За сүүлийн 10 жилийн хугацаанд шүүхийн салбарт хөрөнгө оруулалт хангалттай хийгдэж чадаагүй гэсэн өнөөдөр за шүүх хүний буруутай буруугүй шүүн дэнслэгтэй подвалд шийдвэр гаргаж байна. Шүүх танхимын хүрэлцээгүй байдал нь эргээд шүүхч болон иргэний эрхийг зөрчид хүрч байна. За шүүхээр шийдвэрлэгдэж байгаа хэргийн тоо 2 дахин өссөн байна. Энэ байдлаас шалтгаалаад хэрэг шүүхээр шийдвэрлэхэд хугацаа шаардлагадах болжээ. За хүний зөрчигдсэн эрхийг сэргээх шударга ёсыг тогтоох үйлчилгээ төсөв санхүүгийн хүндрэлээс ийхүү шалтгаалаад саатаж байна. За би яг одоо Чингэлтэй Сүхбаатар дүүргийн за иргэний иргэн хашны шүүхэд бол зогсож байна. За энэ бол шүүх танхим. А шүүх танхимын хувьд бол үндсэндээ энд дүүргийн хувьд бол 12 ийм танхимтай. За гэхдээ 6 нь бол огт стандартад бол нийцдэггүй ийм танхимуудыг бол өөртөө бий болгож байгуулж энхүү шүүнцлэх ажиллагааг бол явуулж байна гэдэг мэдээлэл өгч байна. За үзэгч та бүхэнсээ харж байгаа бох энэ бол үндсэндээ 2 коридорын дунд энхүү вакуум хаалгаар бол энхүү тусгаарлаж энэ шүүх танхимыг бол байгуулсан байна. За шүүх танхимын стандартгүйгээс үүдээд зарим иргэд хэргийн оролцогч нар одоо бүрэн одоо шүүх хурлаанд оролцож чаддгүй гадна үлддэг. За мөн одоо агааржуулт муу учраас зарим нь тохиолдолд ухаан алдаж унсан тохиолдолч хүртэл байгааг бол ярьж байна. Тэгэхээр сүүлийн 10 жилийн хугацаанд бол ийхүү шүүхийн байгууллагад хөрөнгө оруулалт бол орхигдуулж ирснийг ч мөн салбарынх нь ярьж байна. За Монгол улсын хэмжээнд анхан болон дав заалдах шатны 116 шүүх 41 тамгын газар 43 байрлалд үйл ажиллагаа явуулж байна. За өөрийн байргүй түрээсийн байранд 5 байгаа бол хорон нутгийн өмчийн байранд үйл ажиллагаа явуулж байгаа 2, прокурорын байгууллагатай 1 байранд үйл ажиллагаа явуулж байгаа 4. Бусад шүүхийн байранд 1 дор үйл ажиллагаа явуулж байгаа 4. За нийтдээ 15 шүүх өөрийн байргүй. За харин үлдсэн 28 шүүх нь өөрийн байртаа болгож стандартын шаардлага хангахгүй байна. За уг нь шүүхийн тухай хуулинд шүүх өөр байгууллагатай хамтран нэг байранд үйл ажиллагаа явуулж болохгүй. Нүгөр хэлбэл биеэ дааж нэг байранд үйл ажиллагаа явуулах зохицуулалттай. За гэвч прокурор болон бусад байгууллагатай хамтран үйл ажиллагаа явуулж байгаа цөөнгүү тохиолдол юм а. Тиймээс шүүхийн хөрөнгө оруулалтыг нэмэгдүүлэх шаардлага байна. За энэ жил бид хууль зүйн байгаа хоргоор хянсан төсвийг бол 180 тэрбум өргөсөн. За хөрөнгө оруулалтын зардал маань бол 55 байсан. Тэгэд энэ хөрөнгө оруулалтын зардлууд бол бүгд тасагдсан. Урсгал зардлаа бас тодорхой хэмжээд тасагдсан явж байгаа. Тэгэхээр хуулиараа бол хууль зүйн байгаа хоргоор хянсан төсв ямар нэгэн байдлаар сангийн амт засгийн газар хасах хэрэг байхгүй. Энэ өөрөө үндсэн хууль шүүхийн тухай хуулийн зөрчилд хүрч байгаа. Хуралдаан явуулах ямар ч угаасаа нөхцөл бүрдээгүй. Доор бол бүр зойронд ямар ч хийхтэй нөхцөлд Монголын иргэч энэ шүүхтэй орж ирээ тэр чигтээ нөхцөлд асуудлаа шийдүүлээ явж байна. Шүүгчд бол байнга энд ажиллаж штт. Ийм л нөхцөл байдалтай байна. Тэгэхээр энэ төсөв эднэр дээр нь нэрээ онцгой анхаарах хэрэгтэй. Сүүлийн 10 жилийн хугацаанд шүүхэн салбарт хөрөнгө оруулалт огт хийгдэг байна. 2021 онд 57 тэрбум, 2022 онд 74 тэрбум төгрөгийн төсвийг анхан болон дав заалдагчдын шүүхэд батлагдчихэ. За энэ нь зөвхөн урсгал зардал болон цалин үлсэнд зарцуулагдсан байна. Өөрөөр хэлбэл хөрөнгө оруулалтыг орхигдуулж иржээ. Үүнээс үүдэд за 20 шүүх хуралдааны танхим буюу 16% нь 8-18 метр квадратал байна. 26 шүүх хуралдааны танхим буюу 21% нь 24-30 метр квадратал байтай. 45 шүүх хуралдааны танхим буюу 36 нь зөвлөлдөх тасалгаа байхгүй байна. Шүүхүүд зориултын бас стандартын шаардлага хангахгүй зай талбай хүрэлцээгүй барилга хавхламжид шүүн таслах үйл ажиллагааг явуулж байна. За энэ нь өнөөдөр иргэдийн шүүхийн үйлчилгээ авахд хүндрэл учруулах хэмжээнд хүрсэн байна. Сахилгын уран дээр хүртэл шүүхч алхаа чанга цохлоо гэдэг гомдол гаргачихсан. За мөн хэргийн оролцогч одоо юу гэдгийг гэрч асуулаа гэхэд гэрчийн яриаг тэр хана хязгаарлаж чадахгүй. Яриг нь хэрэгэ уралцагч маань гордорт сонсоод суужих нөхцөл байдал байна. Гэх жишээний ингээд шүүх хурлын аюулгүй байдал гэдэг юм маань өөрөө бүрэн гүйцэд хангагдаж чадахгүй байна. Бид нус хангаж чадахгүй байна хөрөнгө оруулалттай холбоотойгоор. Маргаж мэтгэлцэх гэдэг юм уу тийм ээ? Тэр боломжийг хязгаарладаг нөгөө талдаа бас ахаад өөр одоо олон хэрэгэ уралцагч ороод ирж байгаа тохиолдолд хурлын зааландаа багтахгүй улмаас оролцох боломжгүй учраас шүүх бол тодорхой хэмжээний хэрэгэ оролцогчоор бас хязгаарлах байдлаар зарим хэрэгэ оролцогч нарыг гаргадаг гэсэн үг тийм ээ. Ийм байдлаар бол шүүнцлэх ажиллагаанд бол эргээд нөгөө иргэдэд маань үйлчлэгээ автар боломжийг хязгаарлаж ийн гэсэн үг. Манай эсрэг тал бараг л надтай цуг суугаад ингээд маргааныхаа хэрэг баримтыг бараг л цуг ингээд хуулж бичиж байгаа юм шиг хараал ингээд мэтгэлцээд байгаа байхгүй. Тэгэхээр одоо нөгөө мэтгэлцэх зарчим хэрэгжихэд хүртэл хүндрэлтэй.
Жилдээ шүүхэр шийдвэрлэгдэж байгаа хэргийн тоо 2 дахин өссөн байна. Тодорхойлбол 5 жилийн өмнө дунджаараа 40-аас 50 мянган хэрэг шийдвэрлэгдэж байсан бол энэ тоо 100 мянгад хүрчээ. Хэргийн өсөлт шийдвэрлэгдэж байгаа хэргийн тоо үүний цаана ажиллагаа хийгдээгүй шийдвэрлэгүү үлдсэн энэ хэмжээний хэргүүд ам. За үүнээс харахад эцсэдээ хүний зөрчигдсэн эрхийг сэргээх шударга ёсыг тогтоох үйлчилгээ төсөв санхүүгийн хүндрэлээс шалтгаалan саатаж байна.